Байна уу юм ээ? За сайн уу миний охин? Сайн. За өө нөгөө юнвашин маань болдоггүй. Өө чинь энд оролдоод л сууж байна. Бүр яахаа мэддэггүй. Тэгвэл хоёлаа хэд хэд юм шалгаад үзье. Удирдлагынхаа зай шалгадаа та. Удирдлага нь зайтай байна уу гинэ? Зүгээр л байна та энэ. Удирдлага нь зүгээр байна. Тэгвэл төхөөрөмжнийхаа залгууруудаа шалгадаа. Төхөөрөмжийнхаа залгууруудыг шалгадаа. Зүгээр л байна. Зурагт чинь HDMI гэдэг дээр байна уу? Зурагт чинь HDMI гэдэг дээр байна уу үзээт гинэ. Одоо ашгүй зөв юм дээр очих шиг боллоо. Гэхдээ дүрс нь гацад сарнаад байна. Зурагтын чинь кабель нь болохгүй байгаа мах та. Нуглараагүй дээр нь хүн юм тавиагүй үсттэй. Энд кабелийнх нь утас нь дарагдсан байна гинэ. Тэгжил таараа. Кабель чи эмзэг штэ. Дээр нь хүн юм тавьж болохгүй, нугларуулж болохгүй, ороцолдуулж болохгүй. Яасан мундаг болцсон юм бэ? Яг л юнивэшн ажилчин шиг. Аав нь зааж өгсөн юм уу? Үгүй ээ.